За баярлалаа. Гэвийн танилцуулгыг үзээд байх юм бол одоо энэ засгийн газрын бүрэлдэхүүнд орж ирж байгаа хүмүүсүүд бол харьцангуй мэрэгжлийн хүмүүсүүд байндаа л гэж ингэж л одоо ойлгоод ингэж дүгнээ сууж байгаа хүн. Тэгээ би бол ерөнхийдөө нэг нийтлгээр нэг зарчмын хоёр зүйл, гурван зүйл хэлье гэж бодоод байна. За хамгийн гол нь одоо энэ нийгэмд шударгасны үнлэмжийн асуудал. Нийгэм шударгаас тогтоох энэ том одоо ажил байж байгаа. Тийм учраас энд одоо та бүхэн маань ихээхэн анхаарал тавьж ажиллахгүй бол болохгүй. Ерөнхийдөө сайд өөрөө одоо нэг манлайлж байгаа учраас би сайн мэдж байгаа гэж бодож байгаа. Хамгийн дөрөвд л одоо энэ ашиг сонирхлоос ангид байх хэрэгтэй. Янз бүрийн одоо хэлам дагуулад байдаг. Тэгэ зөвхөн одоо засгийн газрын гишүүдэд хамааралтай биш. Энэ одоо төрийн өндөр дээд албан тушаалтнууд их хурлтаа хамаатай ийм асуудал. Бид энэ анхдугаар чуулганы үеэр одоо хэд хэдэн удаа хурлынхаа гишүүдтэй уулзсан, ярилцсан, нэг ойлголтод хүрсэн гэж бодож байна. Хамгийн түрүүнд л одоо энэ төрийн албыг төрлийн алба болгодог. Өөрснийхөө эхнэр нөхрийн албан тушаал тавьдаг. Үр хөвгүүдэд одоо дарга зэрэг ажил албан тушаалуудаар тавьдаг. Тэгээд цаашлах юм бол өөрснийхөө одоо үүсгэн байгуулсан хамаарл өхөө компаниудаар төсөл тендер авдаг, лиценз зөвшөөрөл авдаг. Төр ард түмний нэр өрж авсан Чингис самураа, Дим сам, Элдвийн одоо бонд зээлнээс хүсүүлээд тэгээд сүүлдээ одоо энэ сангуудын хөрөнгө мөнгийг авдаг. Ийм юмтай л одоо бүр хатуу тэмцэх хэрэгтэй. Энийг л одоо бүр чиг удирдлага болгож ажилмаар байгаамаа. Энэ бол одоо хамгийн чухал зүйл шүү. Тэгээ засгийн газрын одоо үйл ажиллагаа бол өмнө нь буруу замаар яваад ирсэн. Ялангуяа одоо энэ шударгастай холбоотой энэ нийгмийн баялагын хуваарлттай холбоотой асуудал. Энд одоо бидний өвөгдөөдсөн бидэнд өвлөөсөн энэ газрын хөрсний баялагыг хэн мэдээлэлд ойрхон байгаа, хэн одоо аргатай залтай улсууд нь энэ 30 жилийн хугацаанд ч лиценз хэлбэрээр аваа завчсан. Тэгээ ард түмэн одоо энэ байгалийнхаа баялагт эзэн байх энэ эрхийг нь баталгаажуулж өгмөр байна шүү дээ. Олон одоо энэ том орд газруудыг бол эргүүлж авч байгаа. Үнтэй санал нэг ба. Энийг одоо иж бүрэн болох хэрэгтэй баамаа. Намайг бол одоо ингээ уул уурхайг үзэж чаддгүй гэдэг ингээ суртлуулгаа болоод байдаг. Тийм биш шүү дээ. Энэ улс орны эдийн засгийн гол тулгуур салбар уул уурхай гэдэгт хэн ч маргахгүй. Энэ уул уурхай чинь хамгийн гол нь одоо улс орндоо ард түмэндээ хүртээлтэй байх хэрэгтэй шүү. Хамгийн сүүлийн үеийн техник технологитой. Тэр олборлох одоо тодорхой хэдэн ордуудаа бүс нутгтаа энэ үйл ажиллагаагаа хийх хэрэгтэй. Бус газрууд нь одоо энийг цэцлэх ажлаа эрчимтэй одоо явуулах хэрэгтэй шүү. Инээс ухарч болохгүй. Одоо бид миний сонгогдсон Хэнтэй аймаг Түүхэн ажил жуулчдын бүс болгоцсон. Тэнд дийлдэдгүй хэдэн лицензүүдийг одоо зөвшөөрлийн цуцсан байгаа. Одоо энийг үргэлжлүүлээд тэнд байж байгаа энэ лиценз зөвшөөрөлтэй холбоотой юм ин цэцэл журмлах ажлыг бүр нэг мөр болгож хийх хэрэгтэй байна. Ийм зүйлүүдийг одоо ингээд дөрвөн хүмүүс нутч чинь ярих одоо болцоо их багтаа учраас дараа бид нар одоо бас ярих боломж гарах байх гэж бодож байгаа. Одоо цаг нь багтаа боллоо одоо. Энэ тендертэй холбоотой юм дээр их анхаарахгүй бол тэр их бодлоо биш шүү. За баярлалаа. За одоо